Загвар орчны шинжилгээний газрын технологи инновацийн хэлтсийн мэдээллийн технологийн мэргэжилтэн Ахмед Али байна. Загвар орчны шинжилгээний газраас иргэд аж ахуйн нэгжүүдэд хүргэдэг мэдээлэл үйлчилгээний шанар хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор шинээр бүтээгдэхүүн нэвтрүүлснээ танилцуулж байна. Цагаарын мэдээг өнгөрсөн 100 жилийн турш тон аргаар мэдээлж ирсэн уламжлалт мэдээллийн зэрэгцээ орчин үеийн технологийн боломж хэрэглэгчдийн хүлээлтэнд нийцүүлэн цагаарын үндэсний мэдээллүүдийг хиймэл дагуулын зурагтай нэгтгэж бодит цагаарын мэдээлэл нээлттэй гэхээс их хэл дээрээ газрын зургаас үзэх болцоог бид бүрдүүллээ. Үзэгдэл температурд даралт, салхины хурд, шиглэл, үүл, үер, аюултай үзэгдэл, хураажтын зэрэг гэх мэт мэдээтэй одоо сонгосон байршилд хүссэн байдлаараа давхцуулан харах боломжтой болсон гэсэн үг. За, Японы улсын Химавари 9 байран хиймэл дагуулын үүлний мэдээллийг боловсруулан ашигласан. Энэхүү хиймэл дагуул нь 0.5-аас 2 км-ийн наривчлалтай 10 минут тутмын мэдээлэл бөгөөд цагаарын мэдээлэлтэй давхцуулж бие хуудсаар хэрэглэгчид шуурхай хөргөж байна. Утгагүй манай салбарт нэвтрэх дараагийн үеийн суперкомпьютер болон ард дарын сүлжээний мэдээллүүд нэг нэмэгдснээр бид бүс нутгийн хэмжээний загварын үр дүнг мөн давхцуулан харах боломжийг бүрдүүлэхээр төлөвлөж байна. Загвар орчны шинжилгээний газраас бусад их сурвалжуудын ашиглаж буй дэлхийн хэмжээний загварын үр дүнгууд нь газрын бүх станцын мэдээг ашигладаг. Орон нутгийн газар зүйн онцлог, уул зүйн нөлөөллийг сайдар тооцдог, торын алхмын наривчлал ихтэй зэрэг очир дутагдалтай байдаг. Иймээс та бүхний үндэсний загварын байгууллагынхаа их сурвалжтай мэдээллийг ашиглаж байхыг уриалж байна.